88.3 7-ны даваагаас баасан гарагийн 22 цаг 15 минутаас хүрэгдэг айцаа хамтдаа тавцгаа юратай. Амар цаг нэвтрүүлгийн 2023 оны 10 сарын 11-ний 5 гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн болоод байна. Студид хөтлөг Чанцаа, амийн найруулагч Арундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Кастрол, энэ бол жирийн тос биш, энэ бол шингийн инженер. Мон ирээдүйн хөрөнгөө өөрийн болох хэрэглээний лизинг хамтран ажиллаж байна. Өчиг минь төргий. Бүгдд нь арай мэндийг хүргэе. За тэгэхээр нэвтрүүлэг эхлэхийн өмнө та бүхэндээ бас нэг багахан тайлбарыг бас хийхгүй болохгүй бах тийм ээ. За хамт олон дунд маань бас уу гашуу тохиолдоод бид хэд маань бүгдээрээ л дор бүрнээ давхаан санаа нь орон гарын дий дун л явж гээ. Тэгээ манайхан бас ойлгож авах. Тэгээ яг тухайн цаг үед нь бид нэр тайлбар хийх болохоор хинэн няс юм бэ гэж бас бидний бити ингээрээ ягаад гэхээр ар гэрдэн ч гэсэн биднэрт ч гэсэн маш их хэцүү тусч байгаа учраас сонсогчдийн манаас ойлгож хүлээцтэй байх хаа гэж бодож байна. За тэгээд амар цаг нэвтрүүлгээ. Бид хоёр нэг хэсэгтэй буюу за нэг 7 хоног байна тийм ээ. Ер нь бол хөнгөн дандаа гэгээтэй гэрэлтэй сэдвүүдээр болохоор та бүхэн манаас хамтдаагаараа тэгээд бид нар бас байдал хэвийн болоод бас ч гэж жоохон тайвшраад ирэхийг алдаад нэвтрүүлгээ эргээд буцаад амар төгөөдөө ярьж эхэлнэ. Тэр болтол та бүхэн маань хүлээцтэй байгаад бас нэвтрүүлгээ хамт байгаарэ гэж үсэ. За. За тэгэхээр ам ихч маань ихний мэдээлэл юу хүрэх гэж байна? Аха. За тэгэхээр би өнөөдөр ингээд хүмүүсийн амь аварсан, тийм эгэлжирийн баатруудын талаар бас хүргэмээр санагдсан тэгэд. Тэр хүний талаар хүргэнэ. За би болохоор 1000 оны цайны газар гэж Яс их хөрхий солонгостэй дэг залуучуудад за ер нь ингээд амжигааны төвшөнд өөр те одоо нэг аяг хоол идэх ч гэсэн өнгөхгүй маш олон хүмүүс байгаа шүү те ийм хүмүүс зориулсан хоолны газар болон оюутан залуучуудад зориулсан бас нэг юм төстэй түүх өгд юм байна. Ийм хоёр түүхийг бэлдсэн байна орчвол. За тэгээ. За би эхлээд түүх өргөе. За тэгээ. За Эгэлжирийн Баатар гэж ямар учиртай хүн юм бэ гэхээр одоогоос 40 жилийн өмнө ойролцоогоор тийм ээ нэгэн орос залуу тамирчны замаа орхин зодог тайлсан байгаа юм. За спортын ертөнцид ийм явдал уул нь бол хэд мянган гараал болж идэг. Гэвч энэ удаа жирийн тамирчин биш байсан тэр хүн маань дэлхийн 11 удаагийн рекордыг эзэмшигч, 17 удаагийн дэлхийн авраг, 13 удаагийн европын авраг, 7 удаагийн зөвлөлт холбоод байсан авраг хүн байсан. За ийм номтортой тамирчин бол хуруу дарам цөөхөн байдаг аа гэж үздэж байгаа. За энэ хүү тамирчин маань 1953 оны 5 сарын 19-нд одоо төрсөн. Тэгээд Шварц гэдгээр нь би хэлээ явчихъя. Тэгэхээр нэр нь маш уртайгаа учраас. За энэ хүн байгаа. За хит хитэн ослоос олон хүний амийг аварсан гэдгээр баатар гэж хэлж байгаа. Тэгэд би яг ямар үйл явдал болсон бэ гэдгийг бас хэлээ. Удахгүй найруулагч маань зургуудыг нүгөө явахар хин бэ гэдгийг бас мэдэх бах тий. За 64 онд Шварц эцэг хийхээ амт Ереван л өнөөж дунд сургуулийн 8 дахь ранг ингээд төгссөн юм байна. За тэгээд 75-аас 76 онд болохоор агарын тогтолцооноос хамгаалах албаны нэг хэсэгт цэргийн алба бас ингэж хааж ичээ. За 74 оны 1 сарын 8-нд одоо спортын бааз буюу олимпийн тэмцээнд зөвлөлтийн тамирчдыг бэлтгэх бүх холбоотын улсын спортын баазаас автобусаар Ереван руу буцаж явж исэн юм байна л да. Тэгсэн чинь тухайн үед нь автобуснд 30 гаруй зорчигч байсан гинэ. Тэдний дотор тамирчид суугаад ингээд явж исэн гинэ. Жолооч их цналуу юм дээр зогсохоос өөр аргагүй байдалд хүрээд автобусыг орхиж гимтлийг нь болохоор бууж гинэ. Тэгсэн чинь автобусны моторт гимтэл гарсан байх магадaltaй байсан. Тэгээд тэр мөчөд өдөртлөггүй автобус өөрө хөдлөөд ингээд яваад ирсэн байна. Өдөртлөггүй болсон учраас жолооч байхгүй хамгийн түрүүнд анзаарсан тамирчин болохоор одоо манай тамирчин маа тийм ээ. Тэгээд жолоочийн кабинта хамгийн ойрхон бас сууж исэн гинэ. Тэгээд Шварц автобусыг зогсоож хавцал руу унахгүй тулд тусгаарсан шилэн хааныгийн тоогоор хаглаад автобусыг огцон уул руу бас ингэж чиглүүлж исэн юм байна. Эдгээр үйл явдлаа дүн шинжилгээ хийхдээ ийм шийдвэр нь сүүлээс урьдчилан сэргийлэх цорьын ганц зөв шийдвэр болохыг нь сүүлд нь бас ингэж тогтоож исэн гинэ. Тэгээд тэр хүмүүс юм самиг аварч исэн. Сүүлд болохоор сэтгүүлчд асуусан гинэ. Та яагаад энийг хийсэн бэ гэсэн чинь оо би зүгээр л хамгийн ойр байсан учраас энийг хийсэн гэж хэлдэм бай. За тэгээд 76 оны 9 сарын 16-нд Шварц болохоор тасгалзуулагчтайгаа хамт өглөөний юм гүйлтийн тасгал хийж байхдаа санамсаргүй байдлаар нэг тарлебус Ереван нуур руу унсан газарт нь хүрээд ирж. Тэгсэн чинь тэр нуур нь болохоор 10 метрийн юм цүнхээлийн гүнд 92 зорчигч нуулт энэ дэмдэрэ бушлагдсан гэдэг юм байна. Хэрвээ яг тэр үед усны гүний шумбалтын дэлхийн олон удаагийн аврах тийм ээ олон рекордын эзэн Шварц нуурын ирэг дээр даган бэлтгэл хийж гүгээгүй бол тэр олон хүн бүгд амд үлдэх ямар ч боломжгүй юм нөхцөл байдалтай байсан юм байна. За тэгээд
одоо Шварц тийм ээ аврах асуудлыг өөртөө авч хүмүүсийг аврахаар шумбах ажлыг хамгийн хэцүүс гэдгийг хийж гүйцэтгсэн байт юм байна. Хүмүүсийг уснаас гаргахаар болоод ах болон тасгалжуулагчтай завруу дамжуулах үүрэг өгөхөд өөр аврах ажлаа гэж эхлүүлсэн гинэ. Үзэгдэх орчингөө 10 метрийн гүн Шварц троллейбусны харийн цонхыг нь хөлөөрөө хаглаад живсэн зорчигчдыг аврах ажлаа эхлүүлж эхэлсэн. Нэг гүн гарахад ойролцоогоор 20 гар минут хүүтэн усанд шумбажсэн гинэ. Нэлээд хүүт юм усанд. За тэгээд илүү олон хүнийг уснаас гаргасан ч тэдний дөнгөж 20 л амьдулдаж чадсан байт юм байна харамсалтай. За ээлжид нэг хүнээ татаж гарах үед нь ирэг дээр байсан бүх хүмүүс ингээ харахад нь бид нь ингээд шилэн цүсгэцэн маш олон шарах байхыг хүмүүс харж ирсэн байлээ. Тэгээд ухаан алдсан зорчигчдыг эмнэлэгт хүргэх ажил эхэлсэн. Тэгээд аврах ажлыг ганцхан хүн хийжсэн тухай үедээ тусламж үзүүлсэн эмч нар нь мдээгүй гинэ тэр үедээ туслах аврах ангийн бүрэлдэхүүн байга гэд бодоод хэсэн гинэ. Ганц хүн шумбаад байгааг юу санахгүй байна. Сүүлдээ усан сэлгэгчийн маань хүчин шавагдаж ихэлсэн. Шуваарс дахин гарч ирэхдээ троллейбусны суудлаас биш харин нөгөө дэр ингэ байраа гараад ирсэн юм. Троллейбусны дэр тэрээ гараад ирсэн. Тэгээд тэр дэрний оронд дахиад нэг хүн аврах байсан гэдэгтэй ингээд насаараа ингэж харамсаж явдаг гинэ. Шүн зүүдлээд хар тарддаг гэж бүр ярилцлагандаа өгсөн байт юм байна. Үлдсэн зорчигчдыг бол харамсалтай нь аварч чадаагүй. Түүний байгуулсан энэ гавья хоёр уушгиг нэвт хатгаагаар өвдүүлээд голын ус руу нөгөө хотын бохирдлын шууд хайдаг байснаас болоод цуснд нь бохир ороод бүх биеийг нь цус нөгөө бохирдоход хүргэсэн байгаа. Тэгээд энээс болоод 40 хэм хүртэл халуураад үхэл сэхлийн заагт байсаар 45 хоног эмнэлэгт хэвтүүлээд эмчлүүлээд гарсан байт юм байна. Гэтэ харамсалтай нь маш харамсалтай л зүйл л дээ. Өрөвслийн дараа уушгинд наалт сүсээд гүнзгий амьсгаа авчтгаа болоод тэгээд амьсгалан тавчтаа таниалгадаг болсон юм байна. Эмч нар маш их хүчин чармаалт гаргаж түүний амь насыг нь аварсан боловч спортын амьдралдаа эргэж орох ямар ч боломжгүй байсан юм байна. Ингээд тэр хөгжлийн бэрхшээлтэй болж өөрийнхөө гайхамшигт авьяасыг насан урд үгүйсэн боловч бусдад билгэсэн хайр инэрлэн түүний туусан аимшигт мөчүүдээс хэд дахин илүү бусдад бас урам зориг өгч өсөн гэдэг юм байна. Хожим мэрэгчлэлт нь Шварцын хийсэн үйлдэлийн зүгээс зүгээр нэг юм цусан зүрхтэй хийх зүйл биш байсан гэж дүгнэн тийм байна. Тэгээ хамгийн амжилттай санагдсан зүйл танд юу байсан бэ гэж сэтгүүлч тасуусан чинь би хичнээн бэлтгэл сайтай байсан ч гэсэн тодорхой тооны хүнийг л аварч чадхаар байсан. Усны гүнд үзэгдэх орчин огт байхгүй байсан учраас би тэмтэрч байгаад таарсан хүнээ л ерөөсөө дээш нь татаж ингэж гаргаад байсан. Нэг удаад нь усны мандал гараад хартал би нөгөө суудлын ярсны дэрийг нь бариад ингэж гарцсан байсан. Үүнийг хараад миний одоо нэг алтааны үнцэн нэг хүний аймаар хэмжигддэг юм байна гэдэг юм асай ойлгож авсан. Сүүлд нь би тэр дэрийг маш олон удаа зүудлж инэндээ бас маш их харамсдаг болсон гэж хэлж байгаа. Тэгэд би бэлтгэлийн хувьд л ийм их амжилт гарах чадвартай цөөхөн хүмүүсийн нэг байсан гэж бүр ам нэгтэйгэр удуу нэгтэйгэр хүмүүс хүлэн зөвшөөрдөг юм байна. За 85 он дахиад бас хүмүүсийг аврах ажиллагаанд оролцсон. Энэ нь болохоор гал гарсан юм байна. Концертын цогцлолборт гал гараад гал гасан газарт нь гал сүнөөчтө тусалж байхдаа гэмтэл түлэгдэлт бас өөрөө авч ийсэн. Эдгэрснийхээ дараа бол бэлтгэлтээ бас буцаж орсон. Тэгээд энэ нь болохоор нөгөө 400 метрийн зайд усан шумбагтлахын дээд амжилтыг бас тогтоож авсан байт юм байна. 3 минут 6.2 секундээр тогтоож авсан юм байна. Энэ түүний 11-д буюу сүүлийн дэлхийн дээд амжилт гэж үзтээ юм байна. За ингээд бэртлээс болоод спортын одоо карьераа орхисон. Тэгээд сургуулийн захирлаар ажилладаг бас юм билэ. Далайн эрэг дээр усан сам бассейнд живсэн иргэдийг маш олоо даварч ирсэн. Нэгээр тогтохгүй олон гэдэг юм байлээ. За тэгээд 80-аад онд Армени спортын сургуулийн захирлаар ажиллаж байгаад одоо Сирус үйлдвэрт өөр юм хэрэгслэрээ ажиллаж эхэлсэн юм байна. Ерөнхийдөө бол хүүхдүүдэд одоо илүү төлөхө тулж ажиллаж сэлгэхэд нь бас тусалдаг гинэ сэлгэхэд нь. 93 онд болохоор төрлөх нутгаа орхиод Москва хотод нүүж ирсэн байна. Тэгээд эхнэр 3 хүүхэдтэйг амьдардаг юм хүм байдаг юм байлээ шүү. Тэгээд хамгийн сүүлд болохоор 2020 оны 3 сарын 20-нд Башкарын тэргүүний зөвлөхийн албан тушаалд томилогдсон. Тэгээ энэ ажлыг болохоор сайн дөрөв үднээс бас хийдэг юм байлээ. 2013 оны 10 сарын 6-нд Сочигийн Олимпийн өмнөх өдөр Олимпийн галт бомбыг барин улаан талбайгаараас гүйж исэн юм мундаг юм байна. Тэгээ маш олон үнийг аварсан юм мундаг батар байна. Тэгээд Нарны аймгийн 3027 дахь баг гарагийг энэ хүний нэрээр нэрлсэн байдаг юм байна. За он цагийн дурангаас сайхан уулын орчуулгаар хэрэглэ тав хүнтэй. За эхлжирийн мундаг батар мундаг хүн байна тий. Тэр дэр барьж гарч ирдэг нь бас жоохон харамсалтай. Сүүлдэн дараа нь бас нэлээ болов харамссан ба штэ тий. За тэгэхээр манайхан амар юм сонсё гэд ингээд ах юм. Ярина. Тэгэд хүндэтгэх шалтгаанаа бид төр хэллээ. Тэгэд хөвчээртэй байгаарэ. Амар цаг сүнс яриха болоогүй. Ярдгаараа ярина. За нэг 7 хоногийн дараа эргүүлээ 5 хүндээ төвдөө ярьж эхэлнэ. Тэгэхээр
гэж ирдэг үлээрээ. Яг байна. За, дараагийнхан төгөөг хүргэе. А, би үнэхээр болтой. Ааж шууд хүргэе. Сэтгэнд төстэй болох уу? Аха. За, дараагийнх нь болохоор өвөө ажил тавна гэсэн буюу нэг юм нийтлэл байсан. Надад энэ маш их таалагдсан учраас та бүхэндээ бас хүргэе. Тэгээ сонсогчтой бас ахад хэлэхэд хүлээцтэй, жоохон хүлээцтэй байгаарэ. Бууж байгаа шүү гэж хэлээ, тийм ээ. За, ингэсэн нэг хөөрхөн түүхээсэн. Хүүд маань хань болох сайн өвөө ажил тавна, хөлсийг нь тохиролцно гэсэн нэгэн зар интернетээс олж үзээд энэ баячууд улам бүр өвөөгөө болж шүү. Асрагч, жолооч, тогооч, гэргийн үйлчлэгч нь багтаад бас нэмж настан өвөө хөлсөж яах гэсэн юм шүү болоо гэж бодоод одоо Иван Максимовичийн уурн үрээ цухалтаж гинэ. Тэдгэрийн хитэн цаас нь хаанаач хүрэлцэхгүй улам бүр ядуурч ядаж яхад хайртай ганц нохо байкл нь хэдий өөршгөн хөвгшилсэн ч гэлээ. Биэрхүү том битээ өөрөөс нь илүү иднө гэхээс дутуу идэхгүй амтан хоосон нотын шаху хоногт хөрүүлж байгаад их л бухимдаад ижил гинэлтэй. Нохон амтны хоолны үн амтны хоолны үн өртөг улам л нэмэгдээд байх. Тэр өөр таарчмаар бие даамаар ажил юу байна гэд зар шагаагаад сууж ижил гин. Иван ганц охинтой бөгөөд охин нь болохоор хотын байраа өгөөд өөрөө цуслан дээр охиндоо хотын байраа өгөөд цуслан дээр өвөр зөнгөө амьдрдэг юм байна өвөө маань. Тэглээгээд амьдрал хэцүү байна гэж гомдсонгүй харин ч бүр заримдаа цусланд тааваараа байж оймод гол корих сайхан байгаль зэрэг сатарах зүйл илбэг тул цэвэр агаарт илүү сайхан гэж боддог байж л те. Хамаг асуудал нь мөнгө сахиур хөрөлцөхгүй тарчиг байгаад жоохон сэтгэл нэмэгдэлнэ. Харуул манааны ажил олж хийвэл яах болоо гэж бодоод тиймэрхүү ажил сургалтал өвгний насыг нь асуутаад асуугаад шууд уцаа тасалчдаг байж. Урдгийн цагт тийм ажлыг дан настангууд л хийдэг байж. Харин одоо тан эрүүлж хэрэг залуу хүмүүс харуул манаа нэртэй утас сахисан суудлын бөглөөс болоод сууж байна гэж их бухимдаж гин. Газар хагалж тариа тарих залуус олтхой болоод байсан ч учиртай байж. Хайрын сайхан залуунаас гэж өгөн маань бас бухимдна. Өвгөн хүнд таарчих ажил олдохгүй нэ гэсээр нөгөө өвөө ажил тавна гэсэн гайхал дагуулсан өнөөх зарлууга залгаж үзгэр шийдэж гин. Сөнг гэхэр хоолойтой өвгөн хүн байна гэж бодох вэ гэж болгоомжилж хид хид сайн хоолойгоо засаж аваад дугаарт нь залгав. Тэр даруй дуудлагыг нь авч эмэгтэй хүүхэд гэмээр цээл хоолойгоор аа Валера таныг сонсож байна гэв. Би зарын дагуу холбогдож байна. Би буруу ойлгоагүй бол та өвгөн хүн ажил тавна гэсэн үг хэд? Аа, тийм ээ. Та яг зөв ойлгож байна. Тантай 18 цагт уулзч ярилцах болох уу гэж гэн. Болноо. Та тэгвэл хаяа хэлнэ үү? Би 18 цагт хаягаар ч очиж уулзъя гэж гэн. Мань хүн ч хаяа хэлв. Хүмүүс өрхөн гэж мэдмэг сандран гэр орноо зэгцэлж байгаас гадаа цэцэрлэг тоторхойг марцсангүй бүгдийн цэвэрлж нүур гараа угаагаад сахал ус аваад шинэ бэлтгэлийн ховцааж өмсөж гин. Яг 18 цагт хашааных нь үдэнд нь том хар жип машинар зогсов. Нэг булаа том булчинлаг залуу бууж ирээд арийн хаалга нээхэд хариугүй жижигхэн битээ залуу тэр дэгжин эмэгтэй бууж ирв. Өвгөө тэднийг өгтөж аваад гэртээ дагуулан ороод жимсний чанамлтай цайгаар дайлж цайлд суугаад хөөр баяртай бас яранж гоё эвлэгэн гэдгийг өгөн мэдэх хойндоо дуртайя цайли тэгээд ч гэрийн чанамлтай аагтай цайч сайхан шүү. Танаа хашаан цэцэрлэг сууж ярилцвал ямар вэ л гэж гин. Би зориудаа танаа гэртеж таны гэртээ хэрхэн амьдран суудгийг мэдэх гэж зорж ирсэн юм аа. Анхны сэтгэл бол маш сайхан таатай санагдлаа. Таны гадаа төрх хайтаах юм. Та архи удаггүй гэр орон цэцэрлэг тань цэвэр цэмцгэр тав тогтаач юм. Энэ бүхэн таны ухаан бодол саруул гэдгийг сэтгэл төрлөө. Та өөрийнхөө тохо бидэнд ярьчихгүй юу гэж очин өсөв. Өвгөн хариуд нь натас үрхийж түүх намтар гэдэг юм байхгүй шахуудаа гэж Иван хэлж гин. Сургуулаа төгсөөд зэрэгт явсан, хилийн зэрэгт алхаасан л да. Тэнд байхдаа нохоо тайртай болсон. Албаад үргэж ирээд үйлдвэрт төмөр зурагч таслах суур машин дээр тэтгэр суудлаа ажилласан. Үйлдвэрт ажиллаж байхдаа гэрэлсэн Полина гэж ганцхан охин та. Тэр маань сургууль зургийн багш ажилтай. 2 жилийн өмнө ханьны нага оршуулчихсан. Тэтгэр мөн баг болохоор л бакил бит хоёрт хүрэлцэхгүй тийшээ болсон болохоор ажил хайж байгаа мань энэ л дээ. Надад нэг асуулт байна Валерия гэж асууж гэн. Танд өвөө ямар хэрэг болов вэ? Та боломж бололцоотой хүн болохоор асрагч эсвэл багш ч юм уу хүүдэх хүсэлж авч болно шүү дээ гэхэд хүүд маань асрагч дутаагүй Иван минь. Гол нь хүү маань тахир тутуу юм л да. Тэр тэргэнцэр дээр суудаг. Хүү маань уул нь эрүүл саруулт хүрсэн хүүхэд. Би танд ойлгомжтой байх үднээс бүгдийг нь тодорхой ярьж өгье. Би гэдэг хүн эрчүүдтэй өвчөр цогөө олж чадахгүй. Олон эрчүүдээ салж нийлж авсаар нас минь ч холдож, ер нь эцэггүй хүүхэдтэйгээ түүний өсгөөд аз жаргалтай амьдрыг гэж шийдсэн хүн. Ер нь нөхөр дараа болно гэж бодсон хэрэгэлтэй. Хүүхэн эцэг чүүж мэдхгүй хүүхэдтэйгээж гадарлаагүй амьдрч яваа. Тэгээд би бусдын нүднээс нь өвөгдөж хүүгээ төрүүлж авсан юм. Эр хүн царайлаж амьдрах хэцүү юм байна гэх ойлголтоос болоод л тэр. Миний бизнес амжилттай цэцгэлж, пича хүүг маань ээж маань харж асарч өгч тусалдаг байлаа.
Хөдөлгөх хүмүүс маань сургуульд орж ээж минь зүтгэлийн ачаар 1-р ангийн амжилттай төгссөн. Тэр зун ээж хүү бид 3 амралтанд явж амрав. Тэнд гинэд гая гарч ирээд ээж маань хүүгийн маань яг нүдэн дээр зүрхний шигдээсээр бурхан болчихсон юм. Хүү маань цочролд ороод шокийн байдлаасаа гарахгүй байсаар хөлн мэдээ алдаж суун болчихсон. Яваагүй эмнэлэг үзүүлэг эмчилгээч алга. Тэд ямар нэг тодорхой оншгил чадаагүй. Стресс бухимдлаас үүдсэн мэдрэлийн саачлал гэхээс өөр ихэлж чадаагүй л дээ. Яваанда гинтийн хүчтэй цочмог зүйлээс үүдэн хөлд орох магадгүй эсвэл бүр дордод ч магад гэж зарим эмч хэлдэг юм. Одоо миний пятах хүүгийн манд иргэд амьдрал үзэж туусан, нас тогтсон ир хүн байж амьдрал сургаасай, ертөнцийг өөр нүдээс хараасай гэж хүссэн юм. Яг тань шиг ийм хүн миний хүүгийн иргэд байгаасай гэж би хүсэж байна. Та зөвшөөрөх үү гэхэд нь тийм ээ гэв. Хүү маань 14 цагт хүртэл хичээл сургалтын хөтөлбөртэй байдаг. Тэр 14 цаг таны хүлээж байх болно. Таныг өдөр унаа очиж аваад орой 20 цагт гэртээ нь хөргөж өгнө. Цагийн хуваар ямар байна гэхэд болж байна л гэлээ. Цалин хүснэ талаар хоёлоо ярилцъя. Та ямар хүс авахыг хүсэж байна гэхэд би хаанаас мэдэх вэ гэхэд өдөрт 3000 рубль болох уу гэхэд болно. Гэхдээ арай их биш үү гэд. Үгүй яг таарна гэв. Ийхүү ярилцаж дуусаад Валерия Антонина явв. Бүр гайхаж баламгадаж хочирсан Иван Максимов гэж ямар гээчийн өндөр цалинтай өөгийн дур тоглох ажил гээчвээ. Маргааш очиж үзэж мэдэж л болох нь дээ хэмээ байкалтайгаа ярилцж гэнэ. Маргааш нь ажилд орох айлдаа ирээд маш тансаг орд хашид анхуудаа орж үзэж байгаа түнд хэлцэл болсон гандык шалан дээр гişгэд хүртэл ивгүй санагдаж зогсдол. Сайн байна уу? Намайг Тоня гэдэг. Би гэрийн үйлчлэгч байна. Та Иван Максимов ч мөн үү гэж байна. Хэмээ мөн гэж аяархан хэлв. Та бие барих хэрэггүй дээ. Энд хэдийгээр баян тансаг боловч эднийх харилцаа ингийн өөрмсөг байдаг юм. Питя Иван Максимович гоё ирсэн байна гэж чангаар дуутахад Питяхөө өрөөнөөсөө гарч ирээд өвгний урдаас тэргэнцэртэйгээ хурч ирэн туранхай чөргөр гараа түндөгөө. Өвгөн түүний гарыг хатгаад намайг Ваня өвө эсвэл Иван өвө гэж болно гэж бас Иван Максимович гэж дуудсаж болно шүү гэв. Учрыг нь олж болно гэж том хүн шиг хэлээд намайг Питя, Питинка, Питерч гэсэн болно. Харин Петруха гэж дуудвал би дургуу, дургуу гэж хэлчихэв. Болж байна гэж настай илв. Тэд яг л хуучны танилцуучиг ярилцаж эхэллээ. Залуу Даваня хэрхэн зэрэгт алпаасан, хил зурчгчтэй хэрхэн баримтжиж байсан тухайгаа, тэнд алп хайж байсан нохон тайртай басан тухайгаа ярихад хүүд маш таатай байж гэн тунж сонирхолтой санагдав. Нэгэн хуучин хаал царайг халагдаад явахтаа түнд өөрийн сургаж тижээс нохоогоо үлтэйгээд халагдаад явсан тэр цагаас хойш Иван нохоо носоо салаагүй. Танад нохоо ч одоо би юу гэж хүү асуухад байгаа. Миний хайртай байкл гээд нохоо надтай хамт амьдэрдэг юм. Та байкл нохоог надтай танилцуулах уу гэвэл болно. Мэдээж ээж чинь зөвшөөрөл гэж өгнө хэлж тусахтаа зэрэгц өрөөнд энд юн ээжийн тухай яриа болоод байна гэж ээж гарч ирэхэд хүү ээжээ Иван гуд байкл гэдэг нэртэй нохоо байдаг юм байна. Би түүнтэй танилцаж болох уу гэхэд заавал танилцаарай гэж ээж нь хэлв. Иван Максимович гоё хүүтэй хамт байсан тэр өдрийн цаг хугацаа түүнд анзаарахдаггүй хурд өнгөрдөг болж өвгөнч хүүд өвгөндч тэр хүүдч тэр хамт байхад таалагдсан төдийгөө өвгөн өөрийн гэсэн ач зээгүүд тул өдийн насанд хаяач болтугай хүүхэд багчуудтай хөөрөлдөж байх нь чухал юм байна гэж ойлгож гин. Илгэнсэг Валерия миний ажлын гол өрөгт юу юу хийх стыг нь хэлж өгнө гэхэд гэрийн эзэн хүүгээ өнөөдөр их аз жаргалтай сэтгэл санаа нь өөдрөг байгаа хэлж та манад эрэхтээ ажилдаа ярьж байгаа биш харин ойр дотн хүмүүс төр ярьж байгаа мэт ярьж байгаарэ. Та миний хүүтэй өөрийн ач зээтэй харилцаж бомэд байхад л хангалттай. Хүү бид хоёр таныг энд байхад туйлаас туртай байх болно гэж хэлв. Тэгж болноо. Питя их өөр юмсыг илүү хийх мэдхийг хүсдэг сониуч хүү байна. Надад хүнтэй хуваалцах яриад хөөх хангалттай бий гэж байна. Настан Ваня өвөгийн ажлыг хийгээд 3 сар боллоо. Хүүг хаана л явтыг хамт та. Сэргэн засах имчилгээ усан бас сандж хамт байна. Насны ганц өдөр амрахад хүртэл хүүн гэрлэн хүү гэрлэн залгаж өвөө би таныг санаад байна. Энд уйдгартай юм а та ирэхгүй юм уу гин. Өвөө нь ганц өдөр амрахгүй бол болохгүй нэ хүмэн. Энд гэр орондоо хийх ажил бас байна зөндөө гэв. Хэрэв би гүүгэд очиж чаддгсан бол би очиа танд туслахсан. Би танад очиж болох уу өвөө? Мэдээж бололгүй хав ээжэн зөвшөөрвөл. Ээж нь зөвшөөрч гэнэ. Ээж нь өөрөө хүүгээ авчирч өгөө. Бас Тонёоч хамт ирэв. Тони өвөөгийн эсэргүүцлийг үлтэн хамаг гэрийг нь угааж цэвэрлж өгөө. Питя байкльтай танилцаж нөхөрсөг бас хүү тоглож нааддаг болов. Байкль хөвшин гэдэг ээж умартан өсөр цавхарч сайхан зугаацсан. Мэдээч хүү хамгийн их аз жаргалтай байлаа. Иван Максимович аштыг цайгаар дайлах зэргээр нэг л мэдхэд орой болж цаг хугацаа тун хурд өнгөрч. Тэд явхаар болоход Петяхо уруу царайлан ээжээ энд үнэхээр гайхалтай гоё байна. Та хүүгээ энд өвөөтэй ганц хоногт зөвшөөрөөч гуйж байна гэв. Хажуугаас нь Тони өг нэмэрлэж энэ үнэхээр агаар нь сайхан юм аа. Хүүд цэвэр агаар хэрэгтэй. Хэрвээ та эргэлзээд байгаа бол би хамт үлдэе гэж гин. Ингээд тэд хамт хондог болов.
Нэг удаа Петя хүү хондог үдш өвгний бие өөргөж даралтнаа гинэт ихсв. Хүүгийн санаа бас зов. Өвгийн бие нэг л биш байна гэхэд хүү. Өө би ээжид хэлээд эмч дуудах уу гэхэд өвөө нь хүүгээ тайвшруулаад өвөө даралтын юм яугаад хэвтий. Чи байкльтай хоолыг нөгөөд хэсэг хам тоглож бай гэдэг өвөө юм уугаад хэвтэв. Хүү нохоогоо хооллоод буцаж орж иртэл өвөөгийн нүдний анаатай өргөөсөн гарын шал хүртэл унжаастай. Амсгалахгүй мэд хэвтэж байхыг хараад хүү маш их баламгадан. Өвөө битгий үхээрэй гэж чанга орлон хашгир суудлаасаа босон хит алхаснаа өвдөг тэрээс үхрэнсв. Иван Максимов очийн дугаар чимээнээр цочид сэрж огол харан босов. Ээ бурхан минь юу болох нь энэ вэ? Петя минь гэж ай сандраасв. Хүү хөлж бас инээж өл. Өвөө би таныг үхчихлээ гэж амар айгаад харин ийм уугаад хэсэг зүрх мөлцсөн байна өвөө. Чи тэгээд энэ хүртэл өөрөө хөлөөр алхаад ирж байгаа юм уу? Мэдхгүй өвөө би амар айсан болохоор юу санахгүй байна. Алив би чамаг өргөж өсгөөд би тоо дахиад нэг алхаад үзье. Айх хэрэггүй өвөө төшөж байна. Өвөө түүнийг өргөж босгоод тед айчмаар хит алхаж үзв. Хүү өөрөө цаагаад баяртайгаар энэ нэмсгэлэн. Өвөө ваня өвөө би өөрөө явж байна. Би чадаж байна. Жаахан ядраад байна. Хэсэг амраа сууя гэгээд тэрхэн зэр дээр суухгүй шүү гэхдээ. Тэгээд дахиад явж үзье гэв. Нимгаргийн үдэш байсан бол Валерия хүүгээ авахар Иван Максимовичэд ирв. Хашааны хаалгын нэн дотгош ортол хүүгийн тэрхэн зэр нь хоосон байсаагаад харин байшин хөрөх явган зам дээр хүү нь өвөөг өрөө төшүүлж нохоогоороо хамгаалуулсан байдалтайгаар алхаж явхан тэр. Тэд өнөөхөл дуустдаггүй яриагаа ярьсаар. Хүүхэн түүхэн тийм. Тэ алхаж чиж сүулдэ тийм. Аа яг үнө хүү ингээд хөлд орчих. Тийм ээ. Цочролн гараад. Тийм. Тийм Улаанбаатар хотод 21 22 цаг 31 минут хамт байгаа бүх сонсогчдоо баярлалаа. Кастролийн хамтраачтай танилцуулаа дараагийнхаа хөрхөн төгрөөрөө тийм ээ. За кастрол энэ бол жирийн тос биш, энэ бол шингийн инженер. За тос тослогооны кастрол брэнд анх 1899 онд Англи улсад үүсгэн байгуулагдсан 124 жилийн түүхтэй бүтээгдэхүүн 2006 оноос Монгол улсад албан ёсны эрхтэйгээр оруулж ирсэн бөгөөд за одоо Герман болон Солонгос, Бэлэг, Малайз зэрэг улсаас улсад үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүнүүдийг нийлүүлж байгаа юм байна. За тэгээ Монголд албан ёсны дистрибьютороор Бриклан хариуцлагатай офис компани ажиллаж байгаа юм байна. За Castrol GTX5V30 хөдөлгүүрийн тос нь хөдөлгүүрийн бохирдлоос хамгаалах, бохирдлоос үүслэх шаврыг задлах үйлчилгээтэй хөдөлгүүрийн тос юм байна. Насжилт өндөртөө боловч болон нөгөө автомашиныхаа тосыг солиогүй удаан явсан нөхцөлд хөдөлгүүр тосны бохирдол үүсэх нөхцөл бүрддэг юм байна. Тэгээд энэхүү бохирдлоос үүссэн лаг шавар нь хөдөлгүүрийн хэвийн үйл ажиллагааны сөрөг нөлөө үзүүлж тосны сувгуудыг бөгөлдөг учраас одоо хөдөлгүүрийн тослогоо алдагдах түүнээс үүссэн гэмтлүүд үүсэх шалтгаан болдог гинэ. Тийм учраас сайн тос хэрэгтэй юм байна. За тэгэхээр холбоот хуудасны дугаар 99-7761 99-7761 гэсэн дугаар руу холбогдорой. Аа харин веб сошиал хаяг нь Castrol Mongolia гэж чихээр мэдээлэл нь гарч ирхнээ. Аха. За Castrol хөдөлгүүрийн тос нь хагас синтетик бүтцтэй учраас дөрвөн үйлрлийн турш хэрэглэх боломжтой. За баярлалаа хамтран ажилласан. Castrol энэ бол жирийн тос биш, шингийн инженер хамтран ажиллаа. Баярлалаа. За тэгэхээр дараагийнхаа түүх рүү орцгоё тий. За дараагийн түүх нь 1000 оны цайны газар гэж газар байгаа Солонгосын Кванжу хотын нэгэн захад хэдэнэн шигдаан гэж нэрлэдэг. За хэ гэдэг нь болохоор нарыг хэлж байгаа дэ да гэдэг нь болохоор нар мандахыг хэлж байгаа юм л та. Тэгэхээр яг Монголоор очивол одоо мандах ресторан гэж. Мандах цайны газар тийм ресторан яг. Цайны газар гэж орчуулвал арай зүв ба. Ийм цайны газар ажилладаг нэ. Тэгээ энэ цайны газар юугаар хүмүүст их алдаршсан бэ гэхээр очиод ямар ч хоол идсэн 1000 оны үнэтэй. За тийм 1000 вон гэдэг бол одоо магадгүй Солонгост амьдарч байгаа эсвэл тэ Солонгост очиж үзсэн хүмүүс бол үнийн сайн мэдэх байх. Ерөөсөө 1000 вонд хоол идэх нь бол баг боломжгүй зүйл шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр яг Монгол мөнгө рүү шилжүүлвэл бол арай өөр байх. Тэгтээ зүгээр яг зөөрлөө дээр хад бол 1000 төгрөгөөр хоол идэх гэсэн үг шүү дээ. Бид нар ч одоо нэг хууш хууч 1000 төгрөгөөр авах. Аа боломжгүй болчихлоо. Тэр Солонгост ийм хоолны газар байдаг. За энэ хоолны газрыг Ким Сонжа гэдэг эмээ 2010 онд нээсэн. За тэрээр өмнө нь бизнес эрхэлж хагаад тэгээ бизнес нь дампуурс юм байна л да. Ер нь бол ингээд залилан дөрцс юм байна. Тэгээд залилан дөрцснөөсөө болоод бизнес нь дампуураад 6 хүүхэдтэй тэгээд нөгөө гэр бүлийн бүрэлдэхүүнийг нийт 11 хүнийг хооллож ундлах хэрэгтэй болсон. Аа гэвч нөгөө санхүүгийн байдал маш хүнд байсан учраас нэг ингээд бэлэн гомон тэгээд кимчи хийгээл бэлэн гомон буцалгаа л тэгээд тэрнтэн дараа нь ингээд будаа хийгээл бөөндө хувааж иддэг. Тэгээд ер нь нэг аяг хоолыг ингээд өдөрт нэг аяг хоол идэн гэдэг бол өстэй. Ховор тийм байсан юм байна л да. Тэгээ ингээд тухайн үед энэ Ким Сонжа гэдэг имээ тэгээ амьдралын үнц нь ер нь хоол гэдэг ямар чухал. Тэгээ хүн өдөрт нэг сайхан ингээд сэтгэлийн хандлал цаттал хоол идчих юм бол тэр тухайн өдрийг яаж өнгөрүүлэх тухайн ингээд бүгднийг нь өөрөө маш сайн ойлгосон. Тэгээд
Яг өөртөө найдах юм хин хүнд хэцүү зүйл туулж байгаа хүмүүс ядаж нэг хямдхан хоол идчихээ замдэж магадгүй бүр мөнгөгүй хүмүүс байх юм бол ирээдүйн өвч болтой хоол идээсэ гэж бодоод 68 наснда хамаг мөнгөө шавхаад энэ цайны газрыг нээсэн юм байна. Мандах цайны газрыг. За тэгээд зөвхөн бусдад туслах зорилготойгоор нээгдсэн учраас ашиг орлого бол тэмх болт шатаагүй олдгүй байсан. А тэгтээ нэг үйл ажиллагаагаа байнга явуулахын тулд мэдээж одоо ингээл ким санджаа гэдэг юм ээ өөрөөсөө мөнгө гаргадаг гэсэн гээд байна. Дөөр ажиллаж тийм ашиггүй яваад идэг гэсэн гээд. Тэгээ эхний үедээ бол ерөөсөө багална хаалгаа барих гэж багтаараа тулж исэн. Гэхдээ тэгэл яаж хийж байгаа л өөрөө болгодог байсан. Гэхдээ сүүл рүү бол хүмүүс ингээд ам дамжаад ирсэн байл та. За энэ конжууд гэдэг юу хүнд зах дээр байдаг энэ 1000 вооны цайны газар чи юм байна аа гэд хэцүү амьдралтай хүмүүст ядаршны ганц өдрийнх нь хоолыгч болтгоо үгүй гэсэн юм нэг төрлийн дан хандвар тий ингэж энэ имээ ингэ өөрөө ажиллаулж байгаа юм байна гэдэг юм яриа гараад тэр хавийнх нь хүмүүс ингэ будаа амьдулдаг болсон баа кимчи авчирч өгдөг болсон баа нэг нэгээр ингэ хандав өвчдөг болсон тэгээд тэр цайны газрын гадна талд нэм самбартай тэгээд тэр самбар дээр хүмүүс наана нь одоо юу гэдэг одоо ингээ будаа авчиж яшгүй ч гэдэг юм эсвэл шууд эрэнгүүтээ будаа удаан тавиал тэг гадна нь юусэн гэдэг одоо дэлгүүрийн эсийн царайг харахгүйгээр заавал би нэгтэй мундаг болол нэг 20 жил будаа авчиж өгсөн гэхгүйгээр шууд гадаан тавиал ингээл нэр одоо нэрээ бичихгүй бол зүгээр те зүгээр баярлаа гэж сэтгэлийн өө бичиж ингээ яваад өчтдөг болсон юм байна. За ингээд ийм байдлаар нөгөө дампуурч байсан цайны газар маань үйл ажиллагаа явуулаад хүмүүсийн хандвар босоод ер нь нэлээд хэдэн жил буюу нэг 2 жилийн турш үйл ажиллагаа явуулсан. За ингээд 2012 оны үед харамсалтай зүйл болсон. Ким Сонжа эмээ 2012 оны 5 сард бүдүүн гэдсний хорт тавтар туссан маа. Тэгээд эцсийн шатанд орсон байсан. Тэгээд түүнд ерөөс нь 1 жилийн л амьд явах хугацаа үлдсэн. За тэгээд тэгтэл нөгөө өөрийнх нь хувьд бол тээ хэрвээ би одоо ингээд үгүй болчих юм бол үгүй хэцүү амьдралтай тээ хүмүүс яаж хоол идэнэ? Тэнд бол ингээд өдөржингөө битүү хүмүүс өвчлөлдөг байдаг шүү дээ. Тэр өөрийг нь байхгүй бол тэр олон хүмүүс яаж хоол унттай байна гэдэгт маш их санаа зовж байсан. Тэгээд 2013 оноос бие тэнхрүүлээд шууд ингээд нөгөө цайны газар ажиллаулж эхэлсэн гинэ. 2012 оны 5 сард өгдөгдөж. Тэгээд хаалгаанд ороод бие нэг өлегтэй тэнхэрж амжаагүй байхдаа шууд бараг цайны газар ерөөсөө ажиллаулъя тийм. Амьдрах хугацаа багвалцсан хүмүүст туслая гээд. Тэгээд цайны газар нөгөө бага охиныхоо тусламжтай ингээд охин болохоор ээжтэй тусалдаг. Тэгээд ажиллаулж эхэлсэн юм байна. Тэгээд энэ хэсэг ажиллаж хагаад сүултээ нөгөө ким сонжа эмигийн би бол ингээд дааха болоод 2015 оны 3 сарын 18-ны өдөр 73 наснда таалал төгссөн. Тэгээд таалал төгсгөөс өмнө ч гэсэндээ ингээд за одоо намайг байхгүй бол нөгөө хүмүүс мань яандаа гэж санаа зовсруугаад үзүүлсэн гинэ. Тэгээд сүүлийнх нь хүслийг нөгөө маш олон хүмүүс энэ цайны газрын тухай мэдээд алдаршаад телевиз ирээд тэгээд тэр телевизээр за миний хамгийн бага охин бол ингээд цайны газрын маань гэдэг өвлж авнаа гэд хэлсэн. А бага охин бол өөрөө ажил төрөөс тийм бод өөрөө бол ингээд хоолч хийж мэддэг хүмүүсээс юм байна. Төсөөс юм байна л да. Тэгсэн ээж ингээд ингээд олон түмний өмнө хэлсэн дээ авахас өөрөөр баахгүй штэ. Тэгээд за одоо ээжийнхээ энэ сүлийн хүслийг биелүүлъя гэд. Тэгээд эмээг өд усны дараа тэр захын ингээд 8 ачид нийлээд юм одоо нэг төрлийн дундад аргатай тэр дараа ингээд үйл ажиллагааг нь явуулж гисэн гинэ. Гэтэ ингээд бичлэг бас байлаа лээ. Тэрэн дээр аягүй хөөрхөн эсрэг талынх нь бас имлангуутай тийм юм ажилладаг хүмүүс ирээд тэр цайны газ тэр тусалдаг өглөө ингээд нээхт нь ирээд ядаж аяг тавууч уугач за би одоо кимчиг дараад өччих ч юм уу. Би будааг нь ахшаач ээ. За тэнд мөнгө төөргийг нь би тооцоог нь авъя ч гэдэг юм. Ингээд хүмүүс сайн дураар ирээд тусалдаг басан. Тэгээ сүултээ охин нь одоо 100% өөр дээр өвлж авсан. Тэгээ эхнийхээ үед өөрийн гэсэн үндсэн ажилтаа байсан учраас өдрийн нэг 11 цагаас 2 цагийн хооронд л энэ цайны газар нээдэг болсон юм байна. Тэгэхээр нөгөө одоо амдрал хэцүү те өдөрт нэг хоол ингээи хоол идэж чадахгүй байгаа хүмүүс нэг 11-аас 2 цагийн хооронд ирээд хоол идэх боломжийг олгосон. Тэгээд ковидын үед бол нэг хэсэг хаалгаа барих төгсөн гинэ. Тэгээд тэр үед нь ч гэсэн иргэн тойрных нь хүмүүс маш хэмжээний ханд өгсөн юм. За одоо энэ цайны газар хаагдах гээд байна гэдэг нь жоох шуум гарангуут одоо тэг хоол ундных нь мөнгө бүх зүйлсүүд ингэ хандвлаж эхэлсэн. Зарим хүмүүс бол улсаас нэг юм байна л да. Солонгост тодорхой хэмжээний одоо тэтгэмж өгдөг. Тэр нь жишээлбэл дамжааны төвшөнд доорох юм бол 20 хэлбуу да. Тэгээд ингээд одоо кимчи ч үед юм тийм ингээд хүнсний ногоодыг өгдөг юм байна. Тэрийг хүртэл ингээд нуун дээр үүрч авчираад энэ цайны газарт бусдаа хуваацаад идэя. Би эндээс өөрөө идэх юм чинь. Би ингээд өөрийнхөө идэх будааг өгчээ. Тэгээд би ингээд бусдаа хуваалцъя гэдэг ингээд авчиж өгдөг болсон юм байна. Тэгээ охин нь анхандаа бол цайны газар авахтаа нэлээд санаа зовсон. Тэр юу вэ гэхээр өөр хоол хийж чаддгүй тийм. Гэтэл тэр олон хүмүүст амттай хоол хийж өгмөр гэдэг. Тэгэхээр яасан бэ гэхээр
байр сулгач нэг байр түрээслэхээр пужингам гэж хэлдэг. Одоо барьцаа мөнгө гэдэг хэрэг. Тэр барьцаа мөнгөө аваад байраа хоослоод барьцаа мөнгөө аваад тэгээд одоо тоогоо ч авсан хүсэлсэн юм байна л да. Хоосон хайдаг ажимаа гэдэг шүү дээ. Эгч нэр ингээд ажилуулж хэлсэн. Тэгээд 3 жилийн турш бол ингээд хамаг ямаа шахаад нэг охин нь ээжийнхээ сүлийн өслөгийг биелүүлэх гээд тэр юуг ажилуулж явсан баа. 3 жилийн турш. Тэгээд сүулдэ бол ингээд мөнгөхгүй болсон. За одоо бол ерөөсөө галт гоонд ажиллаж байгаа гихнэрт бол ингээд мөнгө өгөх боломжгүй боллоо гэд. Тэгээ өөрөө бүх юм ганцаар ажиг хэлдэг болсон юм байна л та. Гэтэ нэг гоё зүйл нь юу гэхээр энэ одоо иргэн тойронд байгаа хүмүүс бүгдээрээ энэ охинд тусласан юм бүсгүүд. Ээж их нөхсөл учраас ял нэг нь ирээл аяга нугаал те одоо 11 цагаас 2 цагийн хооронд ажиллаж байгаа шв. Тэнгүүт нь ингээд бичлэг авахгүй ингээд гүйлдэж ирэл. За чи ирцэн үү? За аль биес нарт төмсөө ногоогоо арилгаа чи трийгээ хийжээ гэл. Тэгээ өөрөө бол хоол хийж сурсан байгаа. Тэгээд бүх зүйл дээр ингээд ганцаар ажилтдаг болсон гэсэн юм. За тэгээ үйлчлэгчдийн хувьд бол сүүлийн үед их залуучууд их ирэх болсон гинэ. Таны газар. Яа тэгэхээр одоо оюутан байхад гэдэг чинь тий бас нэг хоол ундны мөнгө авахгүй гэнэ хоол идчмээр байдаг. Тий сүүлийн үед залуучууд бас их ирдэг болсон. Тэгээ хүнд хэцүү амьдралтай хүмүүс тусалж байгаа гэдэг нь өөрт нь их одоо уран болдог юм л тий. Тэгээд бас ойролцоо байдаг сургуулийн хүүхдүүд сайн дүр ажил хийж ирдэг болсон. Их сургуулийн хүүхдүүд ирээд тэгээд тэр их сургуулийн хүүхдүүдийн ярьслаг сонссон чинь анхандаа бол ингээл өглөө эрт тосол те цайны газар дээр л аятахан уух гээд эргэтэй заа гэж боддөг байсан юм байна л да. Яг бөөндөө нөгөө найзуудараа л хамтдаа явъя гээл нэгэн те ингээд дагаад ирчихсэн юм байна. Тэгэхээр яг ирснийхээ дараа бол бодол нь 100% хөгжлөгцөн юм. Маш олон хүмүүс ингээл орж ирэл те хоол нэг аяхан хоол идчихэл инээмсэглэл баярлаа гэд ингээд гарч овж байгаа хараад хүүхдүүд бол за би энэ сайн дурын ажил хийдэг нь үнэхээр зөв юм байна гэд өөр 1-2 жил ямар ч цалин хөөс авахгүйгээр ая тавгийн угаагаал хоол ундын хийхтэн тусалцж явдаг байсан байна. За тэгээ хандивлах зүйлс бол ингээд зөндөө зүйл хандивлдаг нэ. За хүн ингээд тэр идж уух зүйлсээс гадна ёстой хүнд хэрэгцээтэй зүйлс юу байв бүгднийг хандивлдаг. Тэрийн ч гэсэндээ энэ оо өвлж авсан тэр охин нь бол хүмүүст ингээд тэгшгэн хувааж өгдөг. Нэг ч гэсэн хүний хооллие гэдэг үгнээс хичээдэг гэсэн мэлээ. Төгөөрөө ч гэсэндээ өглөө ингээд хоол ирөөсөө хийч чаддгүй учраас өглөө хоол идгүү гардаг гэсэн юм л дээ. Тэгээ энэ цайны газрыг ажилуулснаар би өөрөө эсрэгээрээ би хоолтой байгаа. Би цайны газар ажилуулад өөрөө хоолоо эндээсээ идчихдэг. Эсрэгээрээ энэ цайны газар надад одоо тий ашиг тусаа ингээд өгдөгөө гэж бас ярьсан мэйлээ. Тэгэхээр солонгосын ганжууд байдаг ийм хоолны газар байдаг байх нь нэг бас тавчхан танилцуулъя гэж бодлаа. За өргөжлүүлэн дараагийн богнон түүхийг танилцуулъя. Тэгээд хуйлантрач танилцуулъя. За нэвтрүүлгийн хамтран ашигчаар ирээдүйн хөрөнгөө өөрийн болох хэрэглээний лизинг хамтран ажиллаж байгаа. За дэлхийн тэргүүлэгч 17 брендийн 20 гаруй төрлийн 360 гаруй цахилгаан барааны хамгийн өргөн сонголтыг зах зээлийн хамгийн хямдар урьдчилгаа төлбөргүй лизингээр BCMO-ийн бүх салбараас авах боломжтой байгаа юм байна. За 10 сая хүртэлх өөрийн хүссэн брендийн цахилгаан бараагаа урьдчилгаагүй лизингээр 15 минутанд шийдвэл авах боломжтой. Баг хүүтэй хамгийн урт хугацаатай буюу 3-аас 30 сар хүртэлх хугацаатай зээл, богино хугацаатай буюу 3 сарын хугацаатай хүүхүү зээл гэж байгаа. За худалдаа авсан бүх бараа баталгаатай хугацаатай бодит урамшуулал бэлэгтэй харилцагч давхар зээлтэй байсан ч болон мөн хамгийн урт хугацаатай зээл болгоно. За тэгэхээр холбогдсон дугаар 7766 6699 7766 6699 гэсэн дугаар руу холбогдоораа. Тэгээд баг хүүтэй хамгийн урт хугацаатай нь бол тий 3-аас 30 сарын. За тэгээд богино хугацаатай нь 3 сарын хугацаатай хүүхүү зээл байгаа. Тэгэхээр хүссэн зүйлсээтэй одоо цахилгаан бараанд гар утас, компьютер, гэр ахуйн цахилгаан бараа гэх мэтчил маш олон төрөл байгаа. Тэгэхээр 360 гаруй цахилгаан бараанаас та бүхэн маань сонгоод сонголтынхаа дагуу авч болох нь. Тэгээд Улаанбаатар хот болон орон нутгийн PCM-ийн бүх салбараар үлчилж байгаа гэсэн. Facebook хаягт хэрэглээний лизингээ тахаар гараад ирнэ. Мөн малчтын хэрэглээний зээлд 3-аас 6 сарын хүртэлх үнийн дүнтэй цахилгаан бараг 3-аас 12 сарын хугацаатай лизингээр худалдаа авах боломж өгсөж байгаа юм билээ. Нөгөө орлогын үр орлогын харьцаа хамаарахгүй улиралтай нэг удаа зээлээ төлөх боломжтой. Баярлалаа. Хамтран ажилласан гэрээтэн хөрөнгө өөрийн болох хэрэглээний лизинг хамтран ажиллалаа. За дараагийн түүх нь бас их төстэй. Яг нэг төстэй хоёр түүхийг аваадэрсэн ба. За Солонгост оюутан зарлалууст зориулсан хямд үнээр хоолох боломжтой Чоньо Мүнган гэдэг хоолны газарс байдаг. За энэ нь бол ерөөсөө зөвхөн кимчи чийгээл зардаг. Тэгээ будааг бол хүссэн хэмжээгээр идэх боломжтой. Тэгээ хүний хувьд бол 3000 вон өгөөд идэх боломжтой. За тэгээд 1000 вон нэмээд төлчвөл хям, гоймон, омуг нэмж авч идэж болно. Тэгээд тус газрын эзэн 2015 онд мэдээ харсан гинэ. Оюутан залуу одоо хоол авах мөнгөгүй улмаас үлбэрч тэг үлсэж нас урсан юм хэрэг болсон юм байна Солонгост 2015 онд.
Тэгээ нөгөө залуучуудын нэг зүйл нь юу гэхээр өлсөх юм уу, оо мөнгө төгөргүй байна гэдэгс ихчдэг юм байна л да. Тэгэхээр нөгөө бусдаас залуучууд тусламж авч чаддаггүй. Тийм баг. Тий. Тэгээд ийм харамсалтайгаар өөд болсон хэргийг анх харсан юм байна. Тэгээ харчаад энэ хоолын газрын эзэн, за би юуруусо залуучуудад зориулсан. Тэгээ ядаж хямдхан бас нэг удаа хоол идчихийн газар юуруусо нээя гэж шийдээд. Тэгээд энэ хоолын газрыг нэхэр шийдэж судалж эхэлсэн юм аа. Тэгээд залуус бол ингээд хоол идэхгүй явж байгаа нь тэр оо хоолын газрын эзний хувьд л бүр ингээд маш эмзэг тусаад найзтайгаа ярьсан гээ. За би юуруусо ийм газар нээвэл яах вэ гэлийн хүмүүс тэгдэшээ гинт нэг тийм яхаар гайхдаг шүү дээ. Яа тэр энэ хүн өөрөө юуруусо өмнө нь ийм бизнес эрхэлж байгаагүй юм байна л да. Тэгээд ингээд шийдснээхээ дараа баахын бизнесийн ном авсан гээ. За одоо хэрхэн те оо юм маа дампруулж хоолны газрыг дампруулжгүй хүмүүст ингээд ашигтай оо за хүүхэд залуучуудыг хооллож явах юм газар хийх вэ. Тэгээд бизнес эрхэлж байгаа хүмүүстэр очиж уул за би нэг юм хийх гэж байгаа маа. Би одоо дампруулжгүй хон шиг бизнес авч явах гэвэл яах вэ гэд судлаад тэр нэлээд судалсны эцэст 2 сая юу 20 сая бооны барьцаатай сарын 1 сая 650 мянган вооны төрөстэй байрыг олоод тэгээд тодорхой заслыг хийгээд нээсэн байна. Тэгээд нэгтээ бол маш хэмжээний хандав авсан энэ иргэн төрноос ингээд ийм сайн дүр юм хийх гэж байна. Тэгээд хүүхэд залуучуудыг ядч ганц өдрч ихс хоолтой явуулмаар байна гэж цуглуулад тэгээд засвар хийгээд нээсэн. Тэгээд нээсэн анхны сарда орлого тооцоолж үзчихэл тээ. Тэгээд өдөрт ерөөсөө 300 мянган воон буюу өдөрт 100 хүн ирээл 30,000 вон өгөөд ах юм бол энэ газар бол дампуурахгүй олон хүмүүсийг хооллоод яваад тач болох юм байна гэж цооцолсон юм байна. Тэгээд цаашдаа бол заа нэг ядаж 100 хүн биш юм аа гэхэд те ядаж нэг 90 идэж үү 80 идэх хүн аваад үлдсэний одоо хандвар болгоё гэл ингээд болохоор шийдсэн. Тэгээд нэг удаа нэг залуу ирж хооллсон гинэ. Яг байнга л ирдэг залуу байсан юм байна л да. 30,000 воноо төлөөл ингээд хоол иддэг байсан. Тэгсэн сүгэлтээ гээд нэг харагдхаа болчихжээ те тэр залуу. Тэгээд 7 хоногта нэг удаа ирж хоолдог. Тэгээд бүр сүүлдээр өссөн харагдхаа болж байгаа. Нилээ хэдэн 7 хоногийн дараа цайны газарт ирээд тэгээд тэр цайны газрын эзэнд аха би одоо ингээд ямар ч мөнгөгүй болцсон юм аа. Би ингээд 1,000 воно юу? 1,000 вондоо тааруулаад надад нэг аяга хоол өгчөж болох уу гэж хэлсэн байна. Тэгээд дэлгүүрийн цайны газрын эзэн болохгүй чи тээ мөнгө бол бид нар чухал биш ээ. Гол нь л тээ залуучуудад ийм оо мессеж гэх юм уу тээ өгмөр байна гэд ингээд тэр залууг бол ингээд үнгүй хоолнд оруулжсэн ингээд өөрөө юм бог хон түүхийг ярьж байгаа юм л та. Тэгээ залуучууд бол түрүү хэлсэн шүү дээ тий. Ингээд мөнгө төгөргүй байх гэдэг юм хэлэх дурггүй. Тэгээд бүр анханасаа юм үнгүй хоолны газрыг нээ гэж бодсон юм байна л та. Тэгэхээр нөгөө залуучууд тий нэг амжиргааны төвшөнд доо ер нь ингээд мөнгөгүй залуучуудад үнгүй хоол тарааж ин гэвэл ирээд очлохоос залуучууд ичэндээ тий. Тэгэхээр ядаж нэг 30,000 вон гэд хэлчих юм бол залуучууд ирээд ингээд тий баг мөнгө ч өгсөн өгөөд хоолтой ундтай байх юм болоо гэж шийдсэн юм. Тэгээ энэ хоолын газрын эзний хувьд бол одоогийн байга залуучууд маш хэцүү зүйлсийг туулж байгаа гэж харж байгаа юм. Тэгээ өөрийнх нь залуу байхад бол ийм байгаагүй. Одоо нэг солонгос чинь 50 сая хүнтэй. Тэгээ би өөр ус нэг солонгос сурч лээсэн л да. Тэгэхэд бол өрсөлдөөн ихтэй. Жишээлбэл одоо миний нэг таньд нэг солонгос найз байдаг юм. Залуу л та. Тэгээд ажилд орохын тулд одоо 3 4 жилдээ ингээд ялцлага өгч байгаа том компанид орох гээд. Тэгээ тэр хугацаанд бол компанид орчдгоо сургуулаа төгссөн тий. Эцэгээс мөнгө авахгүй цагийн ажил хийж амьдэрдэг. Тэгээ байрны мөнгө төлнө гэдэг. Тэгээ залуучуудын хувьд бол нуруунд дээр нь өмнөх үеийнхтэй харьцуулаад маш их ачаал үүрдсэн. Тэрнээс болж маш их стресстэй. За тэгээ солонгосч өөр амиа орлт өндөртэй тий. Тий. Тэгэхээр ийм их стресстэй байгаа юм чи бид нар яага залуучуудад тусалж болохгүй гэж гэдэг мессежийг энэ хүн өөрөө өгөх юм шиг юм шүү дээ. Тий. Тэгээд энэ цайны газар нээсэн. Тэгээ одоо ч гэсэн үйл ажиллагаа нь явж байгаа. Тэгээд хүмүүсээс бас түрүүний их шиг адилхан маш олон ханд ирдэг юм байлаа. Тэгэл будаа ирнэ. Солонгосчууч бол будаагаа олчлаа шүү дээ. Кимчи чигээ идэх газар учраас кимчи гэсэн юм. Тэгээд энэ цайны газрын эзэн бас өөр газар ингээ хоол идэх суухта боддог гинэ. Жишээлбэл ингээ хамжаатаа ингээд нэ тэг хүмүүстэй хоол авлаа гэхэд за энийг яаж хямдхан хийвэл тэг хямдхан мөртлөө амттай хийвэл хүүхдүүдэнд 30,000 вон би юм хоол өгч бол босчих вэ. Дотроо тий дотроо бодож суудаг. Ерөөсөө нэг тийм оо мэрэгчлийн хүчин гэдэг юм уу? Тийм болсон. Тэгэхээр хүүхдүүд дайлуулах амттай зүйл өгөх юмс ингээд тэгэд бас нэг юм бичлэг байгаа юм л да. Тэр бичлэг нь үзсэн чинь 10 жилийн хүүхдүүд бас ирсэн. Тэгээ 10 жил байхад чинь гэдэг чинь нэг халаасны мөнгө гэдэл ингээд 2-3,000 төгрөг өгдөг. Тэнгүүт тэр нь хоолнд хүрхгүй. Энэ солонгос чууч шин догбүгийг ялан юм жижиг юм авчиад идэдэг шүү дээ, тийм. Тэгэхээр найзууд дараа нийлээд нэг 2-3,000 оны нийлүүлэнгүүтэй 3 хүний порцаар авангуудаа дөрүүлээ ирээд. Энэ будаа нь ингээд юу хамаагүй удаа өгснэр идэж болно шүү, тийм. Тэгэхээр будаагаа бол ингээд бүр бөөрөнгө хийж байгаа хүүхдүүд тавгалдаг гинэ. Тэх болгонд нь энэ цайны газрын эзэн дотор боддог гинэ. Тийм ийм л юмыг би харах гэж, тийм. Хүүхдүүд ингээд аз жаргалтай оо цатгалан
ингэж явж байгааг харахын тулд би энэ хоолын газрыг нээсэн шүү дээ гэж боддог. Тэгээд хамгийн урам авдаг зүйл нь бол амтрах хэд чэд гарч байгаа зүйлс гэсэн мэт лээ. Тэгээд нэг залуу ус ирсэн юм байна. Ирээд та одоо ингэ ийм гоё газар ажиллаулдаг юм байна. Би танд бас ингэ туслаад сайн дурын ажил хиймээр байна гэд. Тэгээд тэр газарт суралцчих ойтон л юм байна л да. Суралцчих хугацаанд жил гаруй 2 жилийн турш хажуугаар нь ингээл завтаа үдээд ажиллаал байсан юм байна. Тэгээ сүултээ 2 жилийн дараа тэр тусалж исэн залуу маш мундаг ажлын байран дээр очсон. Тэгээ энэ газрын эзэн ярьж байгаа байхгүй тий. Одоо манай тусалж исэн хүн ийм мундаг болсон тий. Ирээдүйд одоо мундаг залуучууд ингээд ирээд хоол унттай байгаад ингээд явж байгаа сэтгэл хангалуун байна гэж ярьсан мэлээ. Тэгээ өглөөний 11-ээс оройн 20 цаг 30 минут, ой 30 минут хүртэл тий ажилладаг. Тэгээ нэм гарагтл ганцхан амардаг гинэ. Тэгээ сөүл сонбог дүүрэгт байрладаг ийм хоолны газар юм байна. Амар хөөрхий. Тийм, тэгэхээр Солонгос тийм сайн дурын хандвар ажилладаг олон газрууд байдаг. Тэгээд тэрнээс онцлоод нэг хоёр хоолны газрыг нь танилцууллаа. За өнөөдөр нэвтрүүлгийн төгсөлтөө бас дахин хэлье. Бид нар бас эрт найцгаа хамт олонныхоо нэгийг алтчаад маш их уу гашуутай байгаа. Тэгээд таад манаас юм ухамсарт хүмүүс ухраас бити юм комент чирээ бас тэр минь эн минь гэж нэр бити цохооч ээ бас хин юм хэл тэгинг гээд маш их нэгчэн л та. Тэгэхээр цаг нь болохоор хэлнэ бид нар жоохон хүлээцтэй байгаад өгөөч ээ та бидрийг бас ямар байгаа вэ гэдгийг бодооч ээ гэж сонсогчдоосоо хүсэж байна. Тийм болохоор цаг нь болохоор хэлнэ та бүхэн маань жоохон хүлээцтэйгаараа нэвтрүүлэг маань удахгүй хэвийн байдалтай орно. Тэгээд тэр болтол хүлээцтэй байгаарай. Баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн төгрөөдөс өндөрлж гээ. Студид хөтлөг шинцээ амийн найруулагчаар ундрах нар ажиллалаа. Тэгээд нэвтрүүлгийн хамтран ашигчаар Кастрол энэ бол жирийн тос биш. Энэ бол шингийн инженер мөн ирээдүйн хөрөнгө өөр юм болох хэрэглээний лизинг хамтран ажиллалаа. Та бүхэн манаас сайхан амарцгаагаарай тийм ээ. Баярлалаа жаг. За сонсон баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хэрэглээний лизинг ирээдүйн хөрөнгө өөр юм болго. Мэдээлэл авах утас 7766 66 99. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Кастрол. Энэ бол эргийн тос биш, энэ бол шингэн инженер Кастрол. Мэдээлэл авах утас 997-7632 997-7632. Эфир Амир цаг нэвтрүүлэг хөтлөгч Ами хөтлөгч Чанца Дэлхийн Монголчуудын МЖЛ радио 88.3